Энэ хүн нэвтрүүлгийг Joyce Meyer-ийн үйлчлэгийн хамтрагчид болон түүний найз нар нь ивент итгэсэн бол. Өөрчлөлт хийх гэдэг нь амар хэлбэр биш, тань зөвхөн гурван сонголт байдаг гэдгийг би танд хэлмээр байгаа. Бүгд тэдгээр нь юу гэвэл өнгөрсөн шархаа яг одоо даван туул. Зүгээр л урагшаа тэмүүлэнгээ. Бурхан миний энийг даван туулахын тулд юг даван туулах ёстой байсан хамаагүй. Би энийг яг одоо дуусгур болгох сэтгэлийн энэхүү шархнаас бүр мөсөн салмаар байна гэж хэлээрээ. Өнгөрсөн шархаа дарааний туулан гарна гэвэл тэр бүртээ та үнэхээр цаван шарлах болно. Эсвэл таны гурав дахь сонголт бол тэрхүү шархаа насан туршдаа сэтгэлдээ тээж яв. Өдөр бүр та цоршин эхлэг ихлүүлж болно. Би гашуудал 3:17-25-ыг та нарт уншиж өгмөр байна. Амар амгалангаас аммийн хагцв. Амсах жаргалыг бас мартв. Иймд хүч чадал минь ч эзнээс хүлээх найдвар минь ч бас мөхөв гэж би өчлөө. За тэгэхээр та нар харж болно. Миний яриад байгаа бүхэл зүйлийг та нарыг эндээс харж болно. Хүч чадал минь ч мөхөв. Би эсвэл дарааг мэдэрч байна. Би бууж өгмөр өн цаашаа энэ чигээрээ байгаад байж чадахгүй мэт надад санагдаж байна. Миний хүлээх найдвар минь ч мөхөв. Хүлээх найдвар гэдэг нь танд хизээ хизээгүй ямар нэгэн сайн зүйл тохиолдох болно гэсэн эерэг хүсэл мөрөөдөх юм. Та ийхүү бодох нь таны хүчтэй байх сар л байдаг. Өглөө бүр та сэрэхдээ эсвэл босгосоо өмнө өөрөө өөртөө өнөөдөр ямар нэгэн сайн зүйл надад тохиолдох болно хэмээн шивнээрэ. Зовлон зүдүүр болон тэнүүчлэлээ бодох тусам шарилж ба хормит гашуун. Ахуй сэтгэл минь энийг санах тусам алд биедээ агшиж гуйдав. Тэр би өөртөө тохиолдсон бүх муу зүйлүүдээ бодох тусам миний сэтгэл улам бүр хүндэрч, сэтгэл дотор минь бүдрэн гудаваа хэмээн хэлж байна. Харин одоо энэ хүү шилжилтэнд анхаарлаа хандуулцгаая. Гэвч оюун бодолтой тунгаах тусам найдвар бас надад байна. Та зарим зүйлүүдийг оюун бодолтой дуудаа оруулах зарим нь оюун бодлоосоо гарган хайж болдог. Эзний хайр инрэл дуустгүй өршөөлөнд нь төгсгөл үгэ. Өглөө бүр энэ нь цоо шин. Таны ихтгэлт байдал юу таагүй вэ? Эзэн миний хувь гэж амин сэтгэлээсээ би өгүүлдэг. Түндэл хамаг найдлага минь буй. Хүсэн хүлээгсэд хийгээд өөрийн хайгсдад эзэн сайн. Эндээс харах юм бол Эрмиа өөрийнхөө зовлон зүтгүүрээ бодоод байх тусам түүний нөхцөл байдал нь улмал бүр дорцоор л байв. Харин тэр амьдралдаа тохиолдсон сайн сайхан зүйлүүдээ бодохоор шийдмэгц гинтэл бүх зүйлүүд өөрчлөгдөж эхэлсэн байна. Бурхны өршөөлүүд өдөр бүр цоо шинэ. Тийм ээ, өөр юуг Бурхан бидэнд амласан гэж бидний амьдрал дэх ямар ч зүйл тэрч битгий ил таны хийсэн хамгийн мунхаг зүйлийг ч гэсэн та түүнд өгвөл тэр нь дэмий хаос өргөдөхгүй юм. Би та нарт үнийг хэлэхэд бурхан надтай ажиллаж эхлэх тэр мөчөд надад ойлгохтой юуж байдаггүй. Хаашаач харсан бүх асуудал бэрхшээлээр дүүрэн байдаг байлаа. Бодол санаа минь төөрч бодлсон байсан бөгөөд миний ярьж байгаа байдал өөрийгөө хэрхэн үнэлдэг үнэлгээ хүмүүст хандах миний хандлага гэд ер нь бүхэл зүйл маань тэр чигээрээ асуудал бэрхшээлтэй байв. Би хувиа хийжсэн өөрөө өөртөө төвлөрсөн зүрүүд нэгэн байлаа. Тэр үеийн дүр зураг маань үнэхээр аимшигтай байдаг байв. Бурхан яагаад юуны учир намайг хэрэглэхээр сонгосныг би үнэхээр ойлгодгүй. Надад байсан ганцхан сайн зүйл бол би Бурханд үнэхээр хайртай. Би түүний талаар тэгтлэх мэддэггүй байсан ч гэсэн түүнд хайрлагдсан нэгэн гэдгийг мэддэг байв. Би бүр бяцхан охин байхасаа эхлүүлээд Бурхантай харилцаатай байхыг хүсдэг байж үлээ. Би анхны нөхөртөөгөө гэрлсэн байх үед нөхөр маа надад гар хүрдэггүй байсан хэдий ч хил амаар их дарамжилдаг. Цаг үргэлж өөр эмгтээчүүдтэй явалддаг, ажил хийдэггүй, надад байгаа жаахан зүйлийг минь хүртэл үргэлж хулгайлдаг байсан. Нэг орой би сэрэгтэй нөхөр маань хуруунд минь байгаа хормын бүгжийн минь хулгайлж авах гэж оролдож байгааг би олж харсан. Тэр бүгж 10 центинч үн хөрөхгүй бүгж байсан боловч тэрээр түүнийг аваад зарахыг завдаж байсан. Тэгэхээр би амьдралдаа маш их Дэндүү олон завлан бэрхшээлийг туулан гарсан юм. Амьдрал маань маш олон асуудлууд, олон завлан шаналлууд, муу муухай хандлагууд гээд үнэхээр олон зүйлүүд надад байсан юм. Бурхны миний амьдралд хийсэн зүйлүүдийг би харахтаа Бурхны таны амьдралд хийх зүйлүүдийн төлөө би тэмүүлдэг гэдгийг та нарыг ойлгоосой гэж би хүсдэг юм.
Бурхны хувьд бүх зүйл боломжтой гэдэгт би үнэхээр итгэдэг. Амен. Та өөрийгөө Бурхан руу эргүүл гэдгийг л би танаас хүсэж байна. Та өөрийнхөө хүсэж байгаа зүйлээ Бурханд хэлэх гэж оролдохоо зогсоо. Харин түүний хүсэж байгаа зүйлийг таач хүсэж байна гэдгийг Бурханд хэлээрэй. Би энийг дахин нэг удаа хэлмээр байна. Та өөрийнхөө хүсэж байгаа зүйлээ Бурханд хэлэх гэж оролдохоо зогсоо. Харин түүний хүсэж байгаа зүйлийг та хүсэж байна гэдгийг Бурханд хэл. Бурхан минь ээ, таны хүсэл миний амьдралд хэрэгжиг. Таны хүсэж байгаа ямар ч зүйлд би тийм гэж хэлэх болно. Хэдийгээр тэр нь юу вэ гэдгийг мэдэхгүй хэдий ч би тэгж хариулах болно. Та одоо амлалт өгч байна. Өнөө үед маш олон хүмүүс гэрлэхийг хүсдэггүй. Тэд нар зүгээр л хамтран амьдрахыг л хүсдэг. Яагаад гэдгийг та нар мэдэхгүй, тэд амлалт өгөхийг хүсдэггүй юм. Хэрвээ аль хэдийн зүйл тэдний хүснээр болохгүй бол тэд тэр байдлаас амархан мултрахыг хүсч байдаг тоорштой. Бид нэр амлалт өгч итгэмжтэй үнч байх хэрэгтэй. Мөн бид хэцүү бэрхшээлүүдийг даван туулж бэрхшээлийнхээ нөгөө талд нь баяр хөөртэйгээр гарч ирэх хэрэгтэй. Миний амьдрал тохиолдсон бүхэл хог новшнуудын аль нь ч дими үрэгдээгүй юм. Та бүхэн өнөөдөр намайг сонссон тэдгээр зүйлүүдийн нэлээ ихэнхийн та нарыг урамшуулахын тулд би хэрэгэлсэн. Хэрвээ та амьдралдаа тохиолдсон бүхнийг бурханд өгвөл тэдгээрийн аль нь ч дими үрэгдсэн алга болохгүй лээ. За одоо сэтгэлийн хөдөлгөөнүүдийн талаар нэг цөөхөн минут яриадах. Энэ талаар сонсхийг хүсэж байгаа хүн байна уу? Та нарын сэтгэл хөдөлгөөний талаар ярихад надад 25 минут үлдсэн байна. Юуны өмнө бүгдээрээ мэдрэмжүүд болон сэтгэлийн хөдөлгөөний талаар ярилцъя. За, Магдалины завсарлаг галзгая. Өчигдөр орой 823 хүү эзэнд өөрсдийнхөө амьдралаа өргөсөн байна. Магдалины завсарлаг. Өсөх хэрэгтэй 823 дөнгөж төрсөн нэрэ хүүхдүүд. Юуны өмнө мэдрэмжүүд бол хэврэг юм. Тэдгээр нь байнга өөрчлөгдөж байдаг. Та тэдгээр төшхилж болохгүй. Та тэдгээрийг хүсэхгүй үед тэд байж л байдаг бөгөөд харин хүсэх үед тэдгээр нь алга болчихдог. Амен. Та альва шийдвэрүүдийг гаргах үедээ өөрийнхөө сэтгэлийн хөдөлгөөнөөр шийдэж болохгүй. Ялангуяа маш чухал шийдвэрүүдэд. Сэтгэл хөдлснөөсөө болоод би тгий гэрлээрээ. Яагаад гэвэл тэр чи алга болох болно. Би зарим нэг зүйлийг хэлж болох боловч хэлэхгүй. Сэтгэлийн хөдөлгөөндөө итгэж болохгүй. Та юуг мэдэрч байна гэдэгтээ тулгуурлаж альва шийдвэрүүдийг гаргаж болохгүй. Учир нь та түүнийг давж гарах хэрэгтэй. Бурхны үг юу гэж хэлж байна уу? Танд баярлалаа. Муу сүнс рүү хандаж ярихыг суралц. Тэр танд хинч чамд хайргүй гэж хэлэх үе та амаа нэгэд бурхан надад хайртай гэж хэл. Муу сүнс танд хандаж чи энийг хизээж туулан гарч чадахгүй чиний амьдрал одоо ингээд бүрэн сүрсэн гэж хэлэх үед нь худалч. Бурхан энийг аваад тэр энүүгээр дамжуулан ямар нэгэн зүйлийг хийх болно гэж хариул. Яагаад гэвэл тэр бүхэл зүйлийг хамтд нь ажилуулдаг. Тэр ямар зүйлийг аваад тухайн зүйлээс ямар нэгэн сайн үр дүн гаргаж чаддаг. Хэдийгээр ямар нэгэн зүйлийг хиймээргүй санагцэг хэдийч бид зөв зүйлийг хийдэг байхад суралцах ёстой. Тэрхүү бодол санаа нь Бурхны надад өгсөн хамгийн шилдэг бодол санаануудын нэг нь гэж би боддог. Хэрвээ бид ямар нэгэн зүйл хийхээс өмнө бүх зүйл зөв юм шиг санагдах тэр мөчийг хүлээгээд л байх юм бол муу сүнс цаг үргэлж бидний хянаж захирах болно. Бидний хүсэх үед ийгөө сэтгэлгэлүүд ирдэг ба харин хүсэх үед цайхан мэдрэмжүүд биднийг орхидог. Та сэтгэлийнхээ уйлгарч өнгөрсөн шархнуудыг дард сурах хэрэгтэй. Та намайг гомдоосон. Би танд гомц. Би мэдэрч байна. Би мэдэрч байна. Бид бүгдээрээ л гомдол тээж байдаг. Энд байгаа хүн бүр хинэгэн хүнээс олж гомдсон байгаа.
Энэс ч илүү гомдох болно, дахин ч гомдож болно. Би зүгээр л нэг хутлаа үнэн зүйл зөвнөхийг оролдож байгаа юм биш шүү. Хэрвээ та бас хүмүүстэй холбоотой байх юм бол бид нар тэдэнтэй хэрхэн харьцахаа мэддэггүй боловч тэдэнгүүгээр бас амьдарч чаддгүй мэт санагддаг. Таныг хаач явсан тийм байдал туйлын үнэн зүйл гэдэг. Хэн нэгэн эсвэл ямар нэгэн зүйл бид бүхнийг шархлуулсан байдаг. Үүнд хүчирхийлэл, голдогдох, үл ашигдах, хуурам эхлэгдэх, урам хугарах, шүүлгэх, шүүмжлэгдэх. Шархлах зуураа бид бүгд зөв сонголтуудыг хийж эхлэх ёстой. Магадгүй та өнөөдөр энэ шархалсан зүрх сэтгэл чинь өвдсөн байгаа. Тэгээд та зүгээр л намайг нэгэн сайхан зүйлийн талаар номлоосаа гэж та зүгээр л хөсч байгаа ах л та. Би мэдхгүй байна л да таныг тайвшруулах ямар нэгэн зүйлийн талаар. Таны сэтгэлийг бүлээ цүүлж дулаацуулах ямар нэгэн зүйлийн талаар байж болно. Гэтэл энд таны сэтгэл юу ч мэдэрч байсан бай хамаагүй. Та зүвийг үулд гэж би номлож байдаг. Та шалж явах зуураа зөв зүйлийг үулд. Би энийг танд хэлж байгаа учир бол би бурхны үг ба туулж өнгөрүүлсэн туршлагаасаа харахад хэрвээ та аливааг даван туулахыг хүсэж байгаа бол Зайлу, хэнийгэн хүн зөвшөөрч байна, би таныг сонссон шүү. Та нараас хичнээн чи амьдралдаа зарим нэгэн бэрхшээлтэй зүйлүүдийг туулан гарч одоо ялтанд хүрчихсэн байгаа. Өөрснийгөө хар да. Гайхалтай. Зүгээр ээ. Бид завн шаналх зураа зөв сонголтуудыг хийж эхлэх ёстой. Тэр нь яг одоо тиймд сайхан санагддгүй ч гэсэн. Харин дараа нь сайхан санагддаг. Иврэ 12:11-д бүх сахилгажуулал нь тухайн үедээ баяр хөөр бус. Харин уу гашуу мэт санагдвч дараа нь Энд байгаа хүмүүсээс хэнийг нь дараа нь болох ямар нэгэн зүйл дээр анхаарлаа хандуулдаг. Өвчин дараа гэдэг нь ирдэг гэдгийг бид мэддэг. Та одоо 20 настай бол Дуулыг дуулагч би өмнө нь залуу харин одоо би хөгшин болсон гэж хэлсэн би дуртай байдаг шүү. Хүн болгонд л тийм зүйл тохиолддог гэж би боддог. Та одоо хичнээн залуу байсан ч хамаагүй дараа гэдгийг заавал ирэх болно. Намаг сансарай та одоо тарьсан үрээ дараа нь хураах цаг ирхэл болно. Тиймээс өнөөдөр бол амьдралын эргэлт хийх өдөр юм. Өнөөдөр бол шийдвэр гаргах өдөр юм. Тийм ээ. Хэрв энэ нь таны бие сэтгэлийг ч хөндөж тасдаж хаях гэж байгаа мэт байдалд оруулж байгаа бол Бурхны танаар хийлэг хийх хүсэж байгаа зүйлийг үйлдээрэй. Мөн та ямар нэгэн төрлийн буруу зүйлд орооцолдсон, буруу гэдгийг мэдж байгаа, ямар нэг тиймэрхүү ёс бус харилцаанд орсон байгаа бол тэрнийгээ болоорой. Гэр бүлийнхээ хүнийг орхиод яв гэж би хэлж байгаа юм биш шүү. Гэртээ очиод би чамаас саллаа яа гэвэл Джойс намайг тэг гэж хэлсэн гэж битгий л хэлээрээ дээ. Тийм зүйлийн талаар би огт ярьж байгаа юм биш шүү. Өнөөдөр энд байгаа зарим хүн амьдралд нь хор хүргэж байгаа зарим нэг хүмүүстэй романтик байдлаар холбогдсон гэдгийг мэдэж байгаа. Суудалд ороо битгий гулсаад орч хоройдоо. Бурхан түүнийг өөрчлөн гэдэгт би зүгээр л итгэж байна. Оо хонгор минь. Ийм зүйл тохиолдох огт боломжгүй гэж би хэлж байгаа юм биш боловч та харахыг хүсэж байгаа баг зэргийн ч гэсэн нотлохоо таны өмнө байх хэрэгтэй. Тийм ээ. Өчөвхөн ч гэсэн нотлохоо. Бид төрөл бүрийн шалтгуудыг өөрсдөө зохиож янз бүрийн зүйлүүдээр өөрсдийгөө ятгахснараа өөрсдийн хийхийг хүсэж байгаа зүйлүүдэд хийдэг юм. Танд хор хүргэж байгааг мэдж байгаа зүйлүүдэд бүхий. Танд амьдрах ганцхан амьдрал оногдсон бөгөөд та өөрийнхөө төлөө зөв сонголтуудыг хийх ёстой. Өнөөдөр хэнийг нэг сонсох хэрэгтэй байсан уу? Хэрв та зөв зүйлийг хийж байгаа цорын ганц хүн байсан ч хамаагүй энийгэ үргэлжлүүлэн хийсээр л учир нь тал ганцаараа дараа над жаргалтай төгсгөлийг хүлээ авах болно. Өөрчлөлт нь амар хялбар байдгүй. Тэр тийм биш гэдгийг би танд хэлж чадахгүй. Та шаналж байх зураа зөв зүйлийг хийх нь амар хялбар биш. Тэр тийм бишээ гэж би танд хэлж чадахгүй лээ. Харин тань зөвхөн 3 хүн сонголт байдаг гэдгийг би хэлж чадахгүй. Тэдгээр нь бол
Яг одоо өнгөрсөн шархаа өөрөөсөө төлөв. Зүгээр л ингэж хэл. Бурхан минь ээ, би бүх хүч чадлаараа энийг хийхийг хүсэж байгаа бөгөөд энээс бүрэн ангижирмаар байна. Өнгөрсөн шархтайгаа дараа нь нэг тулж ажиллана гэвэл тэр хүртлээ та зовн шаналсаар л байх болно. Эсвэл таны 3 дахь сонголт чинь тэрхүү сэтгэл зүрхний өвдөлтөө насан туршдаа тээж өг. Зүрх сэтгэлийн шархад аван туулахад надад юу тус олсныг та нар мэдж байгаа хэд те? Өө нэрэ. Хүмүүст гайгүй хүн шиг хандлагаар хандаж сурахад надад хичнээн хэцүү байсан гэж. Өөрөө өөрийгөө өрөвддөг байдалтайгаа тулах гэдгийг та нар сайн мэдэхгүй. Би хүчрхийлэлд өртсөн болохоор өөрөө өөрийгөө маш их өрөвддөг байж үлээ. Надад тохиолдсон тэдгээр зүйлс өөр бусд хүмүүст тохиолдсон байсан бол хинч байсан тэднийг өрөвдөхгүй гэж. Гэхдээ миний хийж байсан буруу зүйл бол өөртөө тохиолдсон тэр зүйлүүд ээ. Би өөрийнхөө муухай зан аашинхаа шалтгаан болгосон байсан юм. Би энийг яг одоо хий нэгэнд хандан ярьж байна. Тийм шүү. Хүн болгоно л сэтгэл санааны тал дээр надад өртэй гэсэн хандлага надад байдаг байсан. Би ямар нэгэн зүйлийг найдан хүлээж байсан. Харин зөвхөн бурхан л надад буцаан төлж чадах вэ? Та нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Хэрвээ хийнийг нь танаас ямар нэг юм хулгайлсан, магадгүй тэр таны хүүхэд насыг чинь баяр хөөрөлтэй нь хулгайлсан байж болно. Танд хамааралтай ямар нэгэн зүйлийг тэд танаас хулгайлсан байж болох бөгөөд тэднэр буцаан төлөх гэж бүү орлоо. Тэдэн танд буцаан төлөх ямар ч чадвар байхгүй. Бурхан л ууж танд буцаан төлөхийг түүнээс асуу. Би өөрөө өөрийгөө дэнд өрөвддөг байлаа. Бурхан надад хандан, чи өрөвдмөр нэгэн байж болно, эсвэл хүчрхэг нэгэн ч байж болно. Харин чи аль алин зэрэг байж чадахгүй шүү гэж хэлж байсан. Бидний хувьд үргэлж сонголтууд байдаг. Та хохирогч байхыг хүсэж байна уу, ялагч байхыг хүсэж байна уу? Та зүгээр л гонёглох зураа өөр өөрийгөө өдөр шүнгүү өрөвдөн сууж, танд тохиолдсон бүхэл муу зүйлүүдэд анхаарлаа хандуулсаар байхыг хүсэж байна уу? Эсвэл тэрхүү бүхэл асуудлуудаа бурханд өгч одоо зөвхөн таныг харахыг зөвшөөрөөч. Миний амьдрал тодрон гарч ирэхийг чинь би үнэхээр хармаар байна гэж хэлэхийг хүсэж байна уу? Шанлын тэрхүү амлалт намайг урагш алхуулсаар байсан. Туулсан хүчрхийлээ даван туулахыг хичээж байх тэр хэцүү цаг мөчүүдэд. Би Исая 61:7-8 эшлэлүүдээс зуурдаг байсан. Ичхүүрийн оронд та нарт 2 дахин их байна. Дарамжиллын оронд тэд хувь ноогдолтой баярлан, тиймээс тэд газарт би энэ хэсэгт бол маш их дуртай шүү. Тэрч битгийл та нас барж мөнхийн улсад очих хүртлэх хүлээх шаардлагагүй лээ. Бурхан таныг яг одоо амьд сэрүүн байхад чи ивэж эхлэх болно. 2 дахин ихийг эзэмшин. Та туулсан бэрхшээлийнхээ төлөө 2 дахин ихийг. Мөнхийн баяр баясгал нь тэднийх болно. Яагаад учна? Эзэн би шудраг амьсыг хаарлаж хүчээр дээрэмтгийг үзэн яддаг. Хүмүүс танд буруугаар хандахыг бурхан үзэн яддаг бөгөөд та бусад хүмүүс зөв бусаар хандахыг тэр бас үзэн яддаг. Би хариу шагналын үннээр өгнө гэдэг нь шагналын сутгатай юм. Та нараас хичнээн чи шагналаа тийс ядан хүлээж байна уу? Та шансан завж байх үедээ тэрхүү шагналын талаар өөрөө өөртөө сануулж байх хэрэгтэй. Энэ бол буруу зүйл. Энэ шудраг биш байна. Энэ бол дэндүү хийцүү гэвч зөвийг үлдэхэд минь бурхан надад туслах бөгөөд энэний төгсгөлд нь шагнал хүлээж байгаа гэдгийг би мэднэ. Та нар намайг сонсож байна уу? Гэхдээ бидэнд мэдрэмжийнхээ дагуу үлдэхгүй байх нь маш хэцүү байдаг. Бурхан бидэнд тусалдаг. Бурхан сайн ханддаггүй хүмүүс сайнаар хандахад бидэнд тусалдаг. Хэрв та зарим нэг хүмүүсийг үл уучлах сэтгэлийг өөртөө тээн яваавал та өөрийгөө л өвтгөж байгаагаас өөр юу ч хийгээгүй. Та тэднийг өөрчилж чадахгүй. Иврэ 11:6-д өөрийг нь хайгчдад Бурхан шагнагч нь болдгоо гэдэг. Юу гэж? Хаг сайн өдөр энд байна гэдгээ та өөрөө сонгосон билээ. Тийм биш гэж юу? Таныг ирэх 7 хоногт буруу зүйлээс хамгаалахад туслах зарим нэгэн зүйлүүдийн талаар та удахгүй сонсох бөгөөд зарим нь яг одоо сонсож байна. Тийм биш гэж юу? Хинэг юм байна уу?
Өчигдөр орой бас өнөө өглөө энд байсаар байгаа хинэг. Би сайхан мэдрэмж авахын тулд танараас асууж байгаа юм биш үү? Би үнэн хариултуудыг л авахыг хүсэж байна. Танараас чи хичнээн чин таны амьдралыг өөрчлөх болно гэсэн ямар нэгэн зүйлийг сонссон учраас шийдвэр гаргасан бэ? Энд ир заахын тулд миний зарцуулдаг хүч хөдөлмөр бүхэн маань үр дүнгээ өгчөл байгаа юм байл шүү гэж би бодож байна. Та шийдвэр гаргачихсан байна. Харин одоо гэртээ харах үед Тэнд чи ямар ч гой хөгжим гой гэрлүүд ч байхгүй бөгөөд үдшилэг өндөрлчихсэн байсан хэдий ч та тэрхүү шийдвэрийнхээ дагуу үйлдэж эхлэх хэрэгтэй. Абрахам юмны шагналын төлөө маш хэцүү сонголт ба боломж олгогдсон юм. Иймэрхүү зүйл бидний өмнө цаг үргэлж л ирдэг гэж би боддог. Бидний өмнө маш олон сонголтууд байдаг гэдгийг бид заримдаа бүрэн ухаардаггүй. Бурхан би чиний өмнө ам ба үхэл ерөөл ба хараалыг тавь. Сонголтоо хий. Чи бас чиний үр удам амьдрахын тулд амийг сонгож гэж хэлсэн байдаг. Бурхан яагаад бидэнд сонголтыг өгдөг вэ? Яагаад гэвэл тэр роботуудыг хүсдэггүй? Хүмүүс өөрийн хайрлахаас өөр ямар сонголт байхгүй байхыг тэр хүсдэггүй. Бид өөрсдөө хүссэн учраас түүнийг хайрлахыг тэр хүсдэг. Түүнд тийм гэж хариулахыг тэр биднээс хүсч байдаг боловч тэрхүү шаардлагууд нь бус зүйлүүдэд үгүй гэж хариулахыг шаарддаг юм. Би энэ түүхэнд үнэхээр дуртай бөгөөд Библиэс энийг би та нартай хамруулж авч үзэх болно. Би энэ түүхийг төрөл бүрийн номлолуудад хэрэглэдэг бөгөөд Эхлэл 11:31 бол 12-оор эхлээд 2-оор дууссан тухайд өгүүлдэг. Абрахам бол Канаан нутагт очиж ямар нэгэн агуу зүйлийг үйлдэхэд дуудагдсан Бурхны сонгосон анхны хүн биш байсан. Абрахамын эцэг нь Тера байсан. Тера бол Абрахам өөрийн Харааны хүү, өөрийн ач хүү Лотыг өөрийн бир Абрахамын эхнэр Сара нарын хамт авч Халдийн ураас Канаан нутгийг зорин хөдлөөд тэд нар ямар нэгэн зүйл хийхийн тулд нутгаасаа хөдөлсөн байна. Гэвч тэд Харан дээрж тэндээ суурьшсан байна. Хэрэгхэн альва нэг зүйлийг өөрсдийн бүхэл хүч чадлаараа эхлүүлж гээд ямарваа нэгэн бэрхшээлээс болж явдал дундаа хаанигтээ буудалчихдаг уу? Би бол тэгдэггүй. Хэрвээ ямар нэгэн ивэл намайг хүлээж байгаа бол би эцсийн харах болно. Амен. Тэд Харанд суурьшсан байна. Явах замдаа бүү суурьш гэж би танаас гуйж байна. Ягд тэд эцсийн хүртэл яваагүй. Айн зам нь хэцүү байсан бах. Би сайн мэдэхгүй байна. Тэд ядарсан бах. Магадгүй муу сүнс тэдэнд хандаж. Та нар хизэж тэнд хүрч чадахгүй. Энэ аянд эндүү их хугацааг зарцуулж байна гэж хэлсэн ч үж болох юм. Ямар нэгэн шалтгааны улмаас тэд тэнд суурших сонголтоо хийсэн байна. Өнөрөө анхаарлаа хандуулахыг би танаас хүсэж байна. Энэ намайг үнэхээр гайхшуулдаг. Тэр 205 наслаад Харанд өхөв. Тэгэхээр тэр өөрийнхөө суурьшсан газраа нас барсан байна. Би энийг та нарт хэлж чадна. Хэрв таны төлөө зориулсан бурхны хамгийн шилдэг зүйлээс баг зүйл та суурьших юм бол магадгүй та бие мах бодороо нас дарахгүй байж болно. Гэвч таны сэтгэл зүрхэн чинь нэгэн төрлийн өвхөл ирэх болно. Яагаад гэвэл бурхны танд зориулсан агуу амьдралаас багхан зүйлдер амьдарч байгаагаа та мэдэх болно. Тиймээс зам зуура бүү суурьшаарай. Бүү суурьш. Энэхүү нэвтрүүлгийг Joyce Meyer-ийн үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивент итгэсэн байна.